За хүслийн байхныг тодтолтой 42 хүн 3 хуулийг толгойдох эрүүгийн хэргийг за зарим шүүгдэж өмгөөлөгч нарын гомдол прокурор эсрүүслийг үндэслэн за хэргийн бүх ажиллагаа шийдвэрийг бүрэн хянаж за анх шатны шүүхийн хөтөлийн зарим хэсгийг хүчингү болгож за мөн зарим хэсэгт өөрчлөлт оруулж шийдвэрлэлээ. За дараах байдлаар бол товч хуулиар танилцуулж буй үндэслэлийн хувьд за нэгт за зарим шүүгч нарын үйлдэлийг хэрэгсгүй болгон цагаатар шийдвэрлэснийг хүчингү болгосон талаар. За нийтлэг үндэслэлийн хувьд бол дээд шатны шүүхийн шийдвэрүүдэд тодорхой зааснаар за анх шатны шүүх хэргийн бодит байдалд нийцээгүй дүгнэлт хийсэн болон хэрэг ханан шийдвэрлэх тухай хуулийг зөрчсөн алдаа анхаарах асуудалгүйг анх шатны шүүх дахин давтсан буюу за хууль ёсны ба үнэлэхийн байдлаар дүгнэлт хийхгүй орхигдуулсан байх тул татвар шүүхээс зөвдгөн шийдвэрлэх боломжгүй нөхцөл байдлууд бол үүссэн байна. За энэ нь бол Монгол Улсын үндсэн хуулийн 48-ийн 1 заасан дагнасан шүүхийн үйл ажиллагаа шийдвэр улсын дэд шүүхийн талаас гадуур байж үл болно. За мөн 5 дахь зүйлээ 2 заасан улсын дэд шүүхийн шийдвэр эцсийн шийдвэр байх бөгөөд түүнийг бүх шүүх бусад этгээд биелүүлнэ. За эргүүрийг хянагдах хуулийн 30-гийн 3-ийн 1 хэсгийг заасан за дээд шатны шүүхийн хүчин төгөлдөр шийдвэр заавал биелэгдэх үндэслэл журамд тус нийцээгүй гэж үндэслэлд хамаарч байна. За мөн анх шатны шүүх нь үндсэн хууль бусад хууль тогтоомж за нийтлэг болон тусгай зарчмууд за нотлогооны стандарт шаардлага за хэргийн бодит байдалд үл нийцэх за хийсвэрлсэн шинжтэй зарим дүгнэлт хийсэн за мөн дээд шатны шүүхээс үндэслэл хангалтгүй тооцогдсон дүгнэлтийг дахин хуулбарлаж агуулгаар нь сэргээн бичсэн зэргийг бол зөвдөх боломжгүй гэдгийг тодтогч байна. За ингээд нэгийн нэгт за хөгжлийн байхны төлөөлөн урдах зөвлөлийн зарим гишүүдийн хамтран үйлдсэн хэргийн тухайд. За хөгжлийн байхны төлөөлөн урдах зөвлөлийн гишүүдээр ажиллаж байсан Батчир Өхөртар, Бат Эрдэнэ, Оюун Чимэг, Магнай Сүрэн, Баяр Чимэг, Хуйг Зөх, Даваа Самбуу, Махвал нар нь за холбогдох хууль зүйн зөвлөсөн албан үүрэг бүрийн эрх албан тушаалын байдлаа ургуулсан ашиглаж за НЭЦ, Монгол Дараа Мийлэг, Пирамид Орд, Монгол Мах Экспо, Монгол Олимпикс концерн, Монд Улаан, Бэрэн групп зэрэг компаниудад тус хууль бус давуу байдал бий болгоход за 1-7 хүртэлх удаагийн үргэлжлсэн үйлдэлээр хамтран оролцож за хөгжлийн байханд хэмжээний охол учруулсан хэрэг хэргийг анх шатны шүүх цагаат шийдвэрлсэнийг бол хүчингү болгосоо. За учир нь анх шатны шүүхээс хэргийн болсон үйл явдал за шүүгдэх тус бүрийн хамтын оролцоо гүйцэтгсэн үүрэгт хамаарах яллавхаа цагаат талын бүхэл нотлох хоригдуудыг нотлогооны стандарт шаардлагын хүрээнд наривчлан бүрэн бодиттой шалгаж үнэлээгүй. За эсрэг эксруулж бүхий нотлох хоригдуудын аль хэсгийг баталсан эсвэл үүсгэн ясаасан талаар хууль ёсны ба үнэлэхийн дүгнэлт хийгээгүй байх тул за эрүүгийн хэрэг хянагдах хуулийг зөрчсөн гэж үзнэ. За нийслэлийн эрүүг хэргийн даатгалах шатны шүүхийн 2024 оны 3 сарын 22-ны өдрийн 362 дугаар магадлал. За улсын дэд шүүхийн 2024 оны 12 сарын 11-ны өдрийн 138 дугаартай тогтоолд дээрх нэр өгөхийн шүүгчнээр холбогдох гэмт хэргийн шинж буюу хууль зөрчсөн үйлдэл тус бүрийг нотлох хоримтыг сурвалжид тулгуурлан наривчлан тогтоох. Улмаар хууль ёсны ба үнэлэхийн байдлаар дүгнэлт хийвэл зохих зарим асуудлуудыг тодорхойлсон байтал за анх шатны шүүх өмнөх алдаагаа дахин давтаж дээд шатны шүүхийн шийдвэрийн зарим хэсэг биелэгдээгүй орхигдсон байна. За мөн анх шатны шүүх нь хэргийн бодлогыг тогтооход баримтлах хууль зарчим нотлогооны стандарт шаардлагад үл нийцэх за хийсвэрлсэн шинжтэй зарим дүгнэлт хийснийг зөвдөх боломжгүй. Тухайлх юм бол шүүх нь за улсын их хурлаас батлагдсан хөгжлийн байхны тухай хуулийн хэм хэмжээнээс давсан эргэсэн хүчин чадлын хувь зөвхөн дотоод үйл ажиллагаанд ашиглагдах нийтээр дагаж мөрдөх шинжгүй журмын зохицуултыг баримтлан төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүдийг гэмт хэрэг үйлдэн гэж буруутгах боломжгүй ба уг зөрчил нь бусад хуулиар хамгаалагдсан харилцаа хүлээх харилцаа байна гэж ойлгомжгүй дүгнэснээс гадна за мөн хөгжлийн банкны удирдах зөвлөлийн хамтын зарчмаар шийдвэр гаргасан байхад зөвхөн тус зөвлөлийн дарга нарны гэмбуртай мэтээр зөвдөх боломжгүй таамаглалын шинжтэй нөхцөл байдлыг үүсгэсэн байна. За 1-2
За Сэлэнгийн Гереферт компани хамаар хийхэд болох шүүгдэгч гасны толбогдох гэмт хэргийн шинжийг хэрэг тавигдсан яллах цагаатах нотлох баримтуудыг нотлогооны стандарт шаардлагын дагуу шалгаж үнэлэн дүгнээгүй өгөөсг нь яцаах эсвэл батлсан дүгнэлтийг эргэлзээгүй бөгөөд хангалттай байдлаар хийгээгүй байх тул мөн эрүүгийн процессын хуулийг ноцоож өртсөн. За энэ талаарх шүүгдэгч Батөрж тэдний өмгөлд нарын гомдолд өртсөн үндслийг шууд өгөөсөх боломжгүй нөхцөл байдал үүссэн болно. За 1-3. За шүүгдэгч Алтан хуйг, Батбаяр, Шинбаатар, Мөнхбат нар толбогдох Монгол Улсын засгийн газрын тухай хууль болон бусад хууль зохиомжийг зөрчөн говийн зам компани барьсан автозам, энержи ресурс компани гашуун сугаад баамтын хүчин чадлыг нэмэгдүүлэх зорилтоор барьсан дэд үтцийг төрийн өмчөд худалдан авч улмаар энержи ресурс компани, говийн зам компаниуд хууль бус даваа байдал бий болгосон гэмт хэрэг. За мөн Алтан хуйд толбогдох Монгол Улсын засгийн газрын тухай хууль болон бусад хууль зохиомжийг зөрчөн Бэрэн групп компанид хууль бус даваа байдал бий болгосон гэмт хэргүүдийг аашдын шүүгээс хэрэгсэхгүй болон цагаатах шийдвэрлэхдээ за хамаарах яллуухай цагаатах нотлох баримтуудад бодиттой тулгуурлан за нотлогооны стандарт шаардлагын хүрээнд хууль ёсны ба үндэслэхэд дүгнэлт хийгээг барагдуулсан. За мөн дээд шатны шүүхээс хүчингү болгосон өмнөх анхан ба давталгачны шүүхийн дүгнэлтийг дахин хуулбарлан дүгнсэн байх тул за эрэг үрийг хянж тухай хуулийг ноцоож өртсөн бөгөөд түүнийг шүүхээс нөхөн гүйцэтгэх боломжгүй. За прокурорын ялах дүгнэлт болон улсын дээд шүүхийн тогтоолын дүгнэлт за прокуроруудын эсэргүүцэл холбогдох шүүгдэгч нар өмгөлс нарын тайлбар гомдол хэрэгээс үзэхэд за дээрх шүүгдэгч нарын үйлдэлсэн гэмт хэргийн бодитуудыг давтаахын тулд гэмт хэргийн шинж нолболцох асуудал нэг бүрийг яллах ухаа цагаатах талын бүхий л нотлох баримтуудын хүрээнд наривчлан бодиттой шалгаж үнэлж дүгнэх буюу эсрэг дэстрийг эксруулж бүхий нотлох баримтуудын аль хэсгийг нь эсвэл бүхэлд нь баталсан эсвэл үүсгэн яцаасан талаарх хууль ёсны үнэлэхүй дүгнэлт хийх зайлшгүй шаардлагатай нөхцөл байдал үүссэн байна. За тохиолбол 2010 оны 6 сарын 9-ний өдөр зам тээвэр барилга хотоогоолт яам болон говийн зам компаниудын хооронд байгуулагдсан Ухаан хотод гашуун сугаа чиглэлд авцсан барих, ашиглах, шилжүүлэх тухай 74-р концессийн гэрээг хүлээсэн талуудын эрх үүрэг үндсэн ба бусад нөхцөл хэрэгжих хугацаа 10 жил түүнийг зуцлах маргаа үүссэн тохиолдолд шийдвэрлэх журам зэрэг нь тодорхой зохицуулагдсан. За мөн энержи ресурс компани болон Монгол Эрдэнэс Монгол компани хооронд 2011 онд байгуулагдсан гашуун сухай чиглэлийн гашуун сухай боом дотох шалганы нэвтрүүлэх дэд үтцийн хүчин чадлыг нэмэгдүүлэх тухай консорциумын гэрээгээр талуудын эрх үүрэг үндсэн ба бусад нөхцөл за зэргийг тодорхой тусгасан байтал дээрх гэрээний талуудын хүсэл зориг гэрээгээр зохицуулагдсан асуудлуудыг үл харгалзан дур мэдэж буюу яаралтай гэх гормоор төрийн өмчөд авах тухай засгийн газрын шийдвэр үндэслэл болсон үйлдэл үйл ажиллагаа Монгол Улсын үндсэн хууль хамаарах бусад хуульд заасан үндсэн зарчмууд за гэрээний талуудын эрх тэгж чөлөөт байдал зэрэгт хэрхэн нийцсэн хэсэг. За Ухаан хотод гашуун сухай чиглэлд автсан барих тухай гэрээг захиалагч талаас зам тээврийн яам байгуулсан байхад тус яамны санал гэрээний нөхцлүүдийг үл харгалзан эдийн засгийн хөгжлийн яамнаас оруулсан нь үндсэлтэй хэсэг. За энержи ресурс компаниас эдийн засгийн хөгжлийн сайд Батбаярд ирүүлсэн гэх мэдээлэл хүргүүлэх тухай албан тоот нь 2013 оны 8 сарын 15-ны өдөр эсвэл 2013 оны 8 сарын 16-ны өдөр хүргэгдсэн хэсэг. За дууссан мэдээлэл хүргүүлэх тухай албан бичиг нь гэрээний дагуу барьсан зам дэд үтцүүдийг төрд худалдах гэсэн агуулгатай байсан хэсэг. За албан бичиг дэх бичвэр нь засгийн газар яаралтай гормоор хилэлцэх асуудалд хэрхэн хамааралтай хэсэг. За энержи ресурс компаниас ирүүлсэн мэдээлэл хүргүүлэх тухай албан бичигт үндэслэн засгийн газар яаралтай гормоор хуралдсан нь холбогдох хууль зохиомжид хэрхэн нийцэх хэсэг. Засгийн газрын хуралдааны журмын тухай 7-8 заасан үндэслэл журам хэрхэн жүжигдээгүй хэсэг. За засгийн газрын хуралдаанаар нүүрсний экспортыг дэмжих талаар авах арга хэмжээний тухай асуудлыг яаралтай гэх хормоор хэрхэн хэлэлцсэн хэсэг. Ямар судалгаа үндэслэлд тулгуурласан хэсэг. За гишүүдийн олонхын санал авч дэмжигдсэн хэсэг. За асуудлыг хариуцсан гэх сайд тухайн тогтоолын төслийг бичмэл хэлбэрээр бас аман хэлбэрээр танилцуулсан нь үндэслэлтэй хэсэг. За хүчин төгөлдөр мөрдөгдөж байсан гэрээний дагуух хувийн хвшлийн барьсан зам дэд үтцийг төрийн өмч судалдан авах асуудлыг хэн санаачилсан
хэн яаралтай гормын журмаар хилцүүлэхээр оруулсан хэсэг, тэдгээрийн үйлдэл үйл ажиллагаа хуулсын үндсэлтэй хэсэг. За засгийн газрын яаралтай гормоор хуралдсан хурлааны тэмдэглэлтийг хасаж цуглуулж бэхжүүлсэн хэсэг. За хувийн хөгжлийн барьсан зам дэд үтцийг төрийн өмчт авахд улсын их хурлын холбогдох байнгын хороодын санал, сангийн яамны саналыг авсан байх шаардлага хэрхэн хангацсан хэсэг. За мөн хувийн хөгжлийн барьсан зам дэд үтцийг төрд худалдан авах тохиолдолд хөгжлийн банкнаас санхүүжүүлэх үндслэлийг хэрхэн тогтоож үүсгэх хэсэг. За улмаар хөгжлийн банкнаас хувийн хөгжлийн барьсан зам дэд үтцийг санхүүжүүлэхдээ бодит өртгөөс илүү үнээр худалдан авсан хэсэг зэргийг хавцас хэрэг давагцсан нотлох хоригдлын хүрээнд наривчлан дүгнээгүй холбогдох хоригдлуудыг өвөөцөгж няцаагаагүй байна. За мөн анхчны шүүхэн шүүгдэж алтан үед холбогдох бэрэн группт хууль бус даваа үед бий болгосон гэх хэргийг хэрэгсэх болох шийдвэрлэхдээ за улсын дээд шүүхийн шийдвэрээр гүчингү болсон анхан болон давталгчдын шүүхийн дүгнэлтийг дахин хуулбарлаж буюу агуулгаар нь тэргийн бичсэн өөр байдлаар ямар нэгэн байдлаар дүгнэлт хийгээгүй байгаа нь бол зүйдэх боломжгүй алдаа зөрчилд хамаарч байгааг тэмдэглэх нь зүйтэй. За иймд анхан шатны шүүх хэргийн бодит байдлыг бүрэн гүйс дүгнээгүй. Эрэг үүрэг хянах тухай хуулийг нослоо зөрчсөн гэж үзэх бөгөөд дээрх алдаануудыг бол тус шүүхээс зүйдэх боломжгүй болно. За шүүх хэрэг хянах тухай ажиллагаанд шүүгч нарын гэм буруу хэргийн бодит баримтыг сэргээн тогтоохдоо за нотбол зохих байдал түүнд хамаарах яллах ха цагаатах бүхэл нотлох баримтуудыг нотлогооны стандарт шаардлагын дагуу бүрэн бодиттой харьцуулан шалгаж эргэлзээгүй бөгөөд хангалттай байдлаар үнэлэн дүгнэх зайлшгүй шаардлага үүссэн байна. За 2 зарим шүүгч нарыг цагаат шийдвэрлсэнийг хэвээр үлдээсэн талаар. За 2-1 шүүгдэж пүрэвсрэн. За хөгжлийн банкны мэрэгжилтэн за Ман дулаан тэрээд болон бэрэн групп компанид тус хууль бус даваа ойлгосон болгоход таниулцуулах бэлтгэн оролцсон гэх хэрэгүүдийг хэрэгсэхгүй болгосныг үүсэх үнэлэхгүй гэж үзлээ. За учир нь бол Ман дулаан тэрээд компанид холбоотой хуулийн дүгнэлтийг шүүгдэгч билгүүн гардан гүйцэтгсэн болох нь нотогдож яш шийдэгдсэн байх ба за мөн бэрэн групп компанийн талаарх хуулийн дүгнэлт нь гэмт хэрэг үйлдэгдэх хүнслэлд хамааралгүй болох нь шүүгдэгч чин зоригийг цагаатгсан үйлдэлийн хамаарах баримтуудаар нотлогдсон гэж үзсэн. За 2-2 Ис Батцорг за хөгжлийн банкны мэрэгжилтэн за бэрэн групп компанид хууль бус даваа үед бий болоход хамтран оролцсон гэх гэмт хэргийн шинжийг прокуророос хангалттай үнэлэхгүй байдлаар яллаагүй байна. За учир нь Ис Батцорг нь зээлийн хорооны гишүүн биш байхад ялах дүгнэлтэнд зээлийн хорооны 2017 ороод 87 тоо дүгнэлтийг хамтын зарчмаар гаргаж гэж бичсэн нь үнэлэхгүй байхаас гадна за хөгжлийн банкны зээлийн хороо 2017 оны 9 сарын 27-ны өдөр хуралдсан. За мөн Дус банкны төлөөлөн удирдах зөвлөл 2017 оны 9 сарын 28-ны өдөр тус хуралдаж за холбогдох шийдвэрүүд гарснаас хойш буюу 2017 оны 10 сарын 13-ны өдөр танилцуулга бэлдсэн гэх боловч тухайн танилцуулгыг гаргахдаа за Хаан банкны гүйцэтгэх захирлын 2017 оны 10 сарын 5-ны өдрийн 19 дороо 10,009 дугаартай за бэрэн групп хугацааг хэтэрсэн үржүүлгүй гэсэн албан бичгийг танилцуулгад оруулсан нь за Ис Батцоргийг гэм буруутай гэж үзэх хангалттай үнэлэл болохгүй гэж үзсэн. За 2-3 За учир нь бол тухайн шүүгч нарын хувьд Монгол Улсын засгийн газрын хууль зохиолч зөрчсөн эсхийг мэдэх боломжгүй, мэдэх ёсгүй байсан хатгачаа оролцсон тухайн тохиолдолд за эрэггүй хэрэг хуулийг буруу хэрэглэсэн алдааг дахин давтах ёсгүйг тэмдэглэж байна. За мөн анхчдын шүүхээс холбогдох хуулийн этикетийн удирдлага буюу нэр бүхий шүүгчтэй холбогдох мөнгө угаах гэмтрийг ханан шийдвэрлэхдээ тухайн гэмтрийн үргэлжилсэн болон төгссөн цаг хугацаа. За хөөн хөлзөх хугацааны талаар хэрэг давхцсан орлохын тулгуурлан хууль эрх зүйн ухамсарыг удирдлага болгон дүгнж чадаагүй. Зөвхөн прокурорын хэлсэн гэх нотлогооныг сурвалжгүй саналаар буюу мөнгө угаах гэмт хэргийн үргэлжилсэн үйлдэлийг эрэггүй хэрэг үүсгэж ялагчаар татснаар
дасан зогсоогдсон эсвэл дууссан гэж бичсэн байх нь хангалттай үндэслэл үйл баримтад тулгуурласан тооцогдохгүй гэж үзсэн. За 4. За зарим хэргийг эрүүгийн хариуцлагын хуралдаанаас шийдвэрлэх талаар. За дараах шүүгдэгч нарын хувьд анхны шүүхээс тэдний гин бурууг хан шийдвэрлсэн үндслэлтэй. За харин эрүүгийн хариуцлага хүлээлгэх асуудлыг шийдвэрлэхдээ эрүүгийн хуулийг буруу хэрэгжилсэн, бусад алдаа гаргасан байх тул зөвдөх боломжгүй. За 4-1 шүүгдэгч мөнгө тулгад холбогдох хэрэг. За тус хэргийн хувьд бол хүн хугацаа дууссан эсвэл дуусаагүй талаарх нотлох хуримтыг анхны шүүх зайлшгүй өгнөх шаардлагатай байхад орхигдуулсан байна. За баруун баян транс компанид хууль бус давуу байдал бий болгож улмаар хамгийн сүүлийн санхүүжилт нь 2017 оны 11 сарын 16-ны өдөр шилжсэн баримт байх тул энэ асуудлыг дүгнэх зайлшгүй шаардлагатай. За 4-2 шүүгдэгч байгальмаад холбогдох байгальмааг эрүүгийн цэцгийн 22-12-1, 18-6-гийн 1, 23-2 дугаар зүйлийн нэг хэсэг заасан гэмт хэрэг. За 4-3 шүүгдэгч Г Соломон, П Мегмот орж Ц Баатарлаг нарыг эрүүгийн цэцгийн 22-1-ийн 2 дахь хэсэг, за мөн хуулийн цэцгийн 18-6-гийн нэг хэсэг заасан гэмт хэрэг. За шүүгдэгч мөнх төрийг эрүүгийн цэцгийн 18-6-гийн нэг хэсэг заасан гэмт хэрэг. 4-5 шүүгдэгч НВЦ компани, ган хөдөр орд компани, инжир компаниг эрүүгийн цэцгийн 18-6 дугаар зүйлийн 4 дахь хэсэг заасан гэмт хэрэг тус гэмбэрүүтэй болохыг тогтоосон нь үндэслэлтэй. За харин хэрэг давгцсан нотлох хуримтдын хүрээнд шүүгдэгч байгальмаагийн хурамч бичиг баримт ашигласан гэх үйлдэлийн хөөөлцөх хугацааг зөв тодорхойлох. За зарим хөрөнгө орлого хураах асуудлыг хэрхэн шийдвэрлэх. За зарим шүүгдэгч нарын гэмт хэрэгт хатгачаар хамтран оролцсон болон мөнгө угаах гэмт хэрэгт эрүүгийн хуулийг зөв хэрэглэх үндэслэл шаардлага зөрчигдсөн байгааг тус шүүхээс зөвдөх боломжгүй нөхцөл байдлууд үүссэн байна. За шүүгдэгч хуулийн этгээдийн мөнгө угаах гэмт хэрэгийн хөөцөх хугацаа нь тухайн хуулийн этгээдийн нэрийн өмнөөс түүний ашиг сонлын төлөө шийдвэр гаргасан тухайн шүүгдэгч хүний үйлдсэн гэмт хэрэгийн хөөцөх хугацаанаас хамааралтай тул цогц байдлаар нэг мөр шийдвэрлэх үндэслэлтэй. За 5. За зарим шүүгдэгч нарыг гин бүртээ тооцож эрүүгийн хариуцлага хүлээлгэснийг хэвээрүүлдсэн талаар. За шүүгдэгч Ц билгүүн сүхбэлд нарт холбогдох гэмт хэрэг, за мөн шүүгдэгч мөнхсөрт холбогдох эрүүгийн цэцгийн 22-ийн 1-р зүйлийн 2 дахь хэсэг, 21-ийн 1-р зүйлийн 1 дахь хэсэг заасан гэмт хэрэг. За НВЦ компани эрүүгийн цэцгийн 22-ийн 5-р зүйлийн 3 заасан гэмт хэрэгт гин бүртээ тооцож хариуцлага хүлээлгэсэн хэрэгүүдийг тус хэвээрүүлдэ шийдвэрлсэн. За 6. Зарим шүүгдэгч болон хуулийн этгээдтэй холбогдох хэргийг дахин гин бүртээ тооцно нь үндэслэхгүй тул өмнөх хангалттай шүүхийн шийдвэрийг хүчин төхөөлрөж үзсэн талаар. За улсын дээд шүүхийн тогтоолын дүгнэлт болон тогтоох хэсэгт за өмнөх 2023 оны 7 сарын 7-ны өдрийн 704 дугаартай шилдэг тогтоол. За 2024 оны 3 сарын 22-ны өдрийн 362 дугаартай магадлалын тухайн шүүгдэгч нарын үйлдсэн хэл хахуул өгөх гэмт хэргийн зүйлчлэл яс итгэлийг өвөөсгөн ясааж өгнээгүй, өөрсдөө оруулаагүй, хүчингүй болгоогүй байх тул за анх шатны шүүх сүүлчийн тогтоолоор дахин шүүгдэгч Б Батбаатар, Ч Үлзий, ган хөдөр компани, инжир компаниудыг хахуул өгөх гэмт хэргийн бүртээ тооцож яд шийтгэл оногдуулсан нь үндэслэхгүй буюу тухайн шүүгдэгч нарт холбогдох хэргийг хамаарах хэсгийг хүчингүй болгож шийдвэрлэсэн. За хохирол хариуцлагын талаар. За дахин шийдвэрлэх хохирол хариуцлага. За нэгт бол Нонлон Трейд компани, за Монгол Дарай компанитай холбоотой хохирол хариуцлагын асуудлыг нэг мөр шийдвэрлэх. За мөн Сэлэнгийн Гэрберт QSC компани. Ягаад гэвэл тухайн компанид холбогдох шүүгдэж хүний асуудлуудыг мөн нэг мөр шийдвэрлэх тохиолдолд урьдчилан шийдвэрлэх боломжгүй. За гомдол гаргаагүй тул хэвээр үлдээсэн хохирол хариуцлага. За газ импорт, инжир компани, Пирамид орд компани. За иргэний хэргийн шийдвэртэй гимхор. За үүнд бол НВЦ компани, за Бэрэн групп компани арматурын болон барилгын зээлтэй холбоотой асуудлыг за иргэний хэргийн анхан давзаалтах болон хяналтын шатны шүүхээс тухайн компаниудын гимхорын асуудлыг шийдвэрлсэн шийдвэр хүчин төгөлдөр шийдвэрийг тус эрүүгийн хэргийн шүүхээс хянах боломжгүй. За тухайн асуудал бол иргэний хэрэг шүүгд хариуцлах тухай хуулиар тусгайлан тогтворогдсон болохыг дурдж шийдвэрлэлээ.
За хохирол төлсөн гэдэг дээр бол Монгол мах экспо, за Монгол мимикс гэдгийг хоршин төлөөлөгч бол мэдүүлсэн учраас төлөгцсөн гэж тооцсон. За агачны шүүхт дахин шийдвэрлэх гэм хохирол хор уршиг. За энд бол PCY Чингис хаан банктай холбоотой асуудлыг ямар нэгэн байдлаар шийдвэрлэхгүй бол шийдвэргүй орхигдох энэ нөхцөл байдал үүссэн учраас энийг дахин шийдэх шаардлагатай. За иргэний хэргийн шийдвэртэй холбоотой мөн одоо боловсрол компанитай холбоотой асуудлыг бол дүрдэж шийдвэрлсэн. Ягаад гэвэл энэтэй холбоотой иргэний хэргийн шүүхийн шийдвэр хүчин төгөлдөр болсон. Тус шийдвэрийг эрэг хэргийн шүүхээс дахин гянах боломжгүй. За иргэний процессын хуулиар тусгайлан тохиолдсон болохыг дүрдэж гисэн агуулгатайгаар шийдвэрлсэн болно. За дууссан. За ингээд гомдол эсэргүүцлээс хэрхэн шийдвэрлсэн талаар танилцуулъя. За прокурорын эсэргүүцэл болон давзаалт гомдлын тухайд хэрхэн шийдвэрлсэн талаар нэг за шүүгдэгч Мөнхтрийн өмгөөлөгч Хатанбаатар нь шүүгдэгч Энгийн бүргийн талаар эс зөвшөөрч давзаалт гомдол гаргасан боловч за үйлчлүүлэгч эрхшгүүднээс за давзаалт гомдлоосоо татгалзсан болохыг дурдж байна. За хоёрт нийслэлийн прокурорын газрын прокурорын 2025 оны 11-р сарын 12-ны өдрийн 107 дугаартай эсэргүүцлээс анхан шатны шүүхийн шийдэх тогтоолыг хүчингүй болгох тухай эсэргүүцлийн зарим хэсгийг хангаж үлдэх хэсгийг хэрэгсэхгүй болгож шийдвэрлсэн. 3-т за шүүгдэгч Батөржийн өмгөөлөгч Баатар сайхны гаргасан шүүгдэгчийг цагаатгах тухай давзаалт гомдлыг хэрэгсэхгүй болгож түүний өмгөөлөгч К Манлагийн гаргасан давзаалт гомдлын зарим хэсгийг буюу за шүүгдэгч Галсан наймын талаар гаргасан гомдлыг хүлээн авч шийдвэрлсэн. За 4-т за шүүгдэгч Батбаатарын гаргасан давзаалт гомдол шүүгдэгч Өлзөгийн гаргасан за түүний өмгөөлөгч Очирвааны гаргасан гомдлыг тус хилцэхгүй орхисон. За шүүгдэгч Баяр Магны болон түүний өмгөөлөгч Мөнгөн цэцэг нарын шүүгдэгчийг цагаатгах тухай гомдлыг хилцэхгүй орхиж за шүүгдэгч Батбаярын цагаатгах 800 Баярын цагаатгах өгнө гэсэн гомдлыг хилцэхгүй орхисон. Шүүгдэгч Шинбаатарын өмгөөлөгч Цэцэгмаагийн гаргасан за өмнөх шийдэх тогтоолоор оногдуулсан торох ялыг биелүүлсэн байх тул нэмж нэгтгсэн буруу болсон талаарх гомдлыг хүлээн авч за бусд гомдлыг хилцэхгүй орхиж шийдвэрлсэн. За шүүгдэгч Ган хөдөр орд компани өмгөөлөгч Мөнгөн сүхийн гаргасан давзаалт гомдлыг хилцэхгүй орхисон. 8-т 5-т за шүүгдэгч Мөнхтрийн болон түүний өмгөөлөгч Батцөх нарын гаргасан ял шийтгэлийг хөнгөрүүлэх тухай давзаалт гомдлыг хэрэгсэхгүй болгосон. За шүүгдэгч Мягмар Доржийн өмгөөлөгч Д Батцөхийн гаргасан эрүүг хариуцлагыг хөнгөрүүлж өгнө гэсэн гомдлыг хэрэгсэхгүй болгосон. За шүүгдэгч Г Батэрдны өмгөөлөгч Ням Доржийн гаргасан давзаалт гомдлыг мөн хэрэгсэхгүй болгож шийдвэрлсэн. За шүүгдэгч Байгалмаа түүний өмгөөлөгч Дэлгэр 8 нарын гаргасан давзаалт гомдлыг мөн хэрэгсэхгүй болгож за шүүгдэгч Бүтдийн өмгөөлөгч Цэ Монголын гаргасан давзаалт гомдлуудыг хэрэгсэхгүй болгож тус шийдвэрлсэн болохыг магадлал дурдж байгаа. За ингээд эрүүг эрхийн тухайлын 1 4-р зүйлийн 1-ийн 33, 39 5-р зүйлийн 1 тэгсэн 1-ийн 1, 1-ийн 2, 1-ийн 3 дахь заалт 39 9-р зүйлийн 1 тэгсэг тусаас удирдлага болгон тогтоох нь. За Баянзүрх Сүхбаатар Чингэлтэй дүүргийн эрүүг эргийн анхан шатны тойргийн шүүхийн 2025 оны 9-р сарын 17-ны өдрийн 2025 дорой эсцэттэй дорой 2179 дугаар шийдэх тогтоолд тогтоох хэсэгт дараах байдлаар өөрчлөлт оруулж шийдвэрлэж байна. За 1 шийдэх тогтоолын тогтоох хэсгийн 1 дахь заалтын Төмөн дэлгэрийн Пүрэв сүрэн, Сайн Баярын Бат зориг, Чулуун цэрэнгийн Отох чулуу, Чулуун батын нэргүү, Мягмар сүрэнгийн Баян мөх, Бадрахын Найдлаа, Бядраны Лавг сүрэн, Рагчаагийн Бат Баяр, Магсрын Зол жаргал, Ган төмрийн Дас цэвэг, Ган батын Одон туул, Баасан Доржийн Батзаяа нарт эрүүгээр хянан шийдэх хуулийн 34 19 дугаар зүйлийн 1 тэгсэн 1-ийн 1 дахь заалт зааснаар хэрэгсэхгүй бол цагаатгах шийдвэрлэлийг тус хэвээр үлдээж дараах нэр бүхий шүүгдэгчнэр болох Дүгэр сүрэнгийн Бат Очир, Жамсрангийн Үхэр тар, Жалав сүрэнгийн Бат Эрдэнэ, Бадмын Бахвал, Жигждийн Оюун чимэг, Сандгийн Магнай сүрэн, Нандсны Баяр чимэг, Гонгорын Галсан ням, Огнонгийн Хуйг цогт, Далдрайн Даваа самбуу, Нормын Алтан уян нарт холбогдох хэргийг гэмтэргийн шинжгүй үндслээр хэрэгсэхгүй болгож цагаатгасныг тус хүчингүй болгож
За шийдэх тогтоолын тогтоох ёсгийн 2 дахь заалт буюу зарим шүүгдэгч нарын зарим үйлдэл холбогдлыг хэрэгсгүүлсэн заалтыг бүхэлд нь хүчингү болгож, шийдэх тогтоолын 3 дахь заалт буюу зарим шүүгдэгч нарт холбогдох хэргийн зөвчлөлийг хөнгөрүүлэн өөрчилсөн заалтыг бүхэлд нь хүчингү болгож, шийдэх тогтоолын тогтоох ёсгийн 4 дахь заалтаас Намжуугийн Батбаяр, Бэг Цүрэнгийн Шинбаатар, Данжтын Мөнхбат, Базар хүүгийн Даажамб, Мягмар сүрэнгийн Баяр Магна, Шүхүртийн Бүтэд, Бат Очрын Батбаатар, Чулуун Доржийн Үлзий, Гиндэн Пилийн Батөрж, Хадваасангийн Бат Эрдэнэ, Инх болдын Инх Эрдэнэ Бэлэг. За хуулийн этгээд болох ган хөдөр орд компанид эрүүгийн тусгай ангийн 22/5 дугаар зүйлийн 3 заасан гэмтэрэгт гимбуруутай тооцсныг. За Инжир компанийн хувьд мөн эрүүгийн тусгай ангийн 22/5 дугаар зүйлийн 3 заасан гэмтэрэг гимбуруутай тооцсон хэсгүүдийг тус хүчингү болгож байна. За 5 шийдэх тогтоолын 5 дахь заалт буюу зарим шүүгдэгч буюу Батбаяр мөнгө тулга нарт холбогдох хэргийг хууль хугацаа дууссан үндслээр хэрэгсгүүлсныг хүчингү болгож ган хөдөр орд компанид холбогдох хэсгийг хийвэр үлдээж байна. За шийдэх тогтоолын тогтоох хэсгийн 6 дахь заалтыг Бэг Цүрэнгийн Шинбаатар, Нанжтын Мөнхбат, Базар хүүгийн Даажамб, Мягмар сүрэнгийн Баяр Магна, Бат Очрын Батбаатар, Чулуун Доржийн Үлзий, Шүхүртийн Бүтэд, Цэрэн Даваагийн Баатар Бэлэг, Гиндэн Пилийн Батөрж, Пүрвийн Мягмар Дож, Гомбын Цолмон, Очоо сүрэнгийн Байгалмаа, Хадваасангийн Бат Эрдэнэ, Инх болдын Эрдэнэ Бэлэг нарт ял шийтгэл орногдуулсан хэсгийг бүхэлд нь хүчингү болгож байна. За хуулийн этгээд болох ган хөдөр орд компанид эрүүгийн тусгай ангийн 18 6 дугаар зүйлийн 4 дахь хэсэг зааснаар торгох ял орногдуулсан хэсгийг хүчингү болгож байна. НВЦ компани мөн 18 6-гийн 4 зааснаар торгох ял орногдуулсан хэсгийг хүчингү болгож байна. Инжир компанид холбогдох мөн эрүүгийн тусгай ангийн 18 6 дугаар зүйлийн 4 дахь хэсэг зааснаар эрүүгийн ажил хүлээлгэж ял орногдуулсан хэсгийг тус хүчингү болгож байна. За мөн энэ заалтаас шүүгдэгч Бэрэн Барлын Мөнхтөрд эрүүгийн тусгай ангийн 18 6 дугаар зүйлийн 1 хэсэг зааснаар 1 жил хугацаар хорих орногдуулсан хэсгийг хүчингү болгож байна. За 7 шийдэх тогтоолын 7 дахь заалт буюу шүүгдэгч Байгалмаад орногдуулсан ял шийтгэлийг өршөөлүүлж тухай хууль хамруулсан хэсгийг бүхэлд нь хүчингү болгож байна. 8 шийдэх тогтоолын 8 дахь заалтаас эрүүгийн ерөнхий ангийн 6 8 дугаар зүйлийн 1 3 зааснаар за зарим шүүгдэгч нарын ялыг нэмж нэгтгэсэн хэсгээс Шүхүртийн Бүтэд, Цэрэн Даваагийн Баатар Бэлэг, Бат Очрын Батбаатар, Чулуун Доржийн Үлзий, Гиндэн Пилийн Батөрж, Пүрвийн Мягмар Дорж, Гомбын Цолмон, Хадваасангийн Бат Эрдэнэ, Инх болдын Эрдэнэ Бэлэг нарт холбогдох хэсэг болон за хуулийн этгээд болох НВЦ компанид холбогдох 18 6-гийн 4, Инжир компанид холбогдох хэсэг бүхэлдээ тус хүчингү болгож байна. За харин энэ заалтад Бэрэн Барлын Мөнхтөрд орногдуулсан хорих хайлыг нэмж нэгтгэхэд за нийтийн албан томилго тэрхий 3 жил хугацаагаар хорих хайлыг 4 жилийн хугацаар тогтоосон заалт оруулж байна. За 9 шийдэх тогтоолын 9 дахь заалт буюу зарим шүүгдэгч нарыг цагдаа орхисон хоногийг ял адил хугацаанд оруулсан тооцсон хэсгээс Шинбаатар, Мөнхбат, Бүтэд, Цолмон, Баатар Бэлэг, Батбаатар, Үлзий, Бат Эрдэнэ, Эрдэнэ Бэлэг нарт холбогдох хэсгүүдийг хүчингү болгож байна. За энэ заалтаас за мөнх төрийн цагдаа орхисон 113 хоног ял хэсэг хугацаанд нь оруулан тооцгоо гэж өөрчиллөө. 10 шийдэх тогтоолын 10 дахь заалт буюу зарим шүүгдэгч нарт хэд хэдэн шийдэх тогтоолоор ял шийтгэлийг нэмж нэгтгэсэн хэсэг. За мөн шийдэх тогтоолын 11 дахь заалт буюу зарим шүүгдэгч нарт орногдуулсан зорчих эрхийг хязгаарласан нутаг дэвсгэрийг тогтоож өөрөө хүлээсэн хэсгийг бүхэлд нь хүчингү болгож байна. 12 шийдэх тогтоолын 12 дахь заалт буюу эрүүгийн ерөнхий ангийн 5 5 дугаар зүйлийн 3 зааснаар за зарим шүүгдэгч нарт орногдуулсан зорчих эрхийг хязгаарлах ялуулыг биелүүлээгүй бол хорих халаар тооцсон сольж болохыг анхааруулсан хэсгийг бүхэлд нь хүчингү болгож байна. 13 шийдэх тогтоолын 13 дахь заалт буюу зарим шүүгдэгч нарт орногдуулсан торгох хайлыг хэсэгчлэн төлөвлөхөөр тогтоосон хэсгээс за эрүүгийн ерөнхий ангийн 5 3 дугаар зүйлийн 4 зааснаар шүүгдэгч бэлгүүнд орногдуулсан 7 сая төгрөгийг торгох хайлыг 6 сарын хугацаанд хэсэгчлэн төлөвлөхөөр шүүгдэгч Сөхвөлдөд орногдуулсан 11 сая 520 мянган төгрөгийг торгох хайлыг 1 жилийн хугацаанд хэсэгчлэн төлөвлөхөөр тус тогтоосгоо гэж өөрчилж байна. 14 шийдэх тогтоолын 14 дахь заалт буюу зарим шүүгдэгч нарт орногдуулсан торгох хайлыг биелүүлээгүй бол хэрхэн яаж хорих халаар сольж болохыг анхааруулсан хэсгээс дээрх нэр бүхий хоёр шүүгдэгч болох бэлгүүн Сөхвөлд нарт холбогдохыг хийвэр үлдээс өөрчлөлтийг оруулж байна. 15 шийдэх тогтоолын 15 дахь заалт буюу эрүүгийн ерөнхий ангийн 5 7 дугаар зүйлийн 3 дахь хэсэг зааснаар эрх хасах нэмэгдэл ялыг за мөнх төрийн хувьд түүнд орногдуулсан хорих халыг эдэлж дууссан үеэс нь тоолохоор
шүүгдэгч сүх бол бэлгүүн нарт тус оногдуулсан эрх хасах нэмэгдэл ялыг тэдэнд оногдуулсан торгох хял оногдуулсан үеэс тус тоолсгоо гэж өөрчилж байна. 16 шийдэх тогтоолын 16 дахь заалт буюу эрүүгийн ерөнхий ангийн 5 6 дугаар зүйлийн 4 дэх зааснаар шүүгдэгч мөнхтөрд оногдуулсан хорих хайлыг нээлттэй хорих байгууллагад эдлүүлэхээр тогтоож за мөнхтөрийг энэ өдрөөс эхлэн хорих хайлыг тоолж цагдаа хорицгоо гэж өөрчилж зөвтгөн өөрчлөлөө. 17 дахь заалт буюу за пирамид орд компани, газ импорт компани, инжир компаниудад хохирол оруулах шийдсэн хэсгийг хэвээрүүлдэж Сэлэнгийн Герфорд QS компани хохирлын асуудлыг шийдвэрлэх учраас хүчингүй болгож байна. 18 дахь заалтаас Мон дулаан тэрээд Монгол Драй Милк компаниудтай холбогдох заалтуудыг хүчингүй болгож шийдвэрлэж байна. За мөн Инвеце компани болон Бэрэн компани арматур барилгын зээлтэй холбоотой хохирлын талаар оруулахад дурдсан хэсгийг хэвээрүүлдэж иргэний хэргийн анхан болон давзаалагчдын хяналтын шатны шүүгээс Бэрэн группийн компани гэморын асуудлыг шийдвэрлсэн хүчин төгөлдөр шийдвэрийг эрүүгийн нэгэн шүүгээс хяналт өгөх боломжгүй эрүүгийн эрх хяналтын хууль зааснаар тусгаалсан зохицуулсан болохыг дурдцгаа гэж өөрчилж байна. За энэ заалтад боловсрол компани 1 тэрбум 178 сая 992 мянга 777 төгрөгийг гаргуулахаар иргэний иргэн шүүгэн шийдвэрт болохыг дурдцгаа гэсэн заалт оруулж байна. 19 шийдэх тогтоолын 19 дахь заалтаас шүүгдэгч бэлгүүн, мөх тулга, пүрэс сүрэн, бат зориг, отго чулуун нэргүү, баян мөх, найдлал, авах сүрэн, Батбаяр, зол жаргал, дасцэвг, одон тул, Батзаяа, Сүхболт нарт нарна за хөгжлийн банк болон бусдад төлөх төлбөргүй болохыг дурдцгаа гэж өөрчилж байна. 20 шийдэх тогтоолын 20 дахь заалтыг бүхэлд нь хүчингүй болгож байна. За 21 дахь заалтыг хэвээрүүлдэж 22 дахь заалтаас за шүүгдэгч Мөнхтөр Баатар Бэлэг Цолмон Мягмар Доржос гэсэн хэсгийг хэвээрүүлдэж өөрчиллөө. За энэ заалтаас мөн эрүүгээр хянан шийдвэрлэх тухай хуулийн 11 6 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт зааснаар эрүүгийн эрх хянан шийдвэрлэх ажиллагааны зардал Монгол Мах Экспо компани, Монгол Импекс компаниас нийт 28 сая 355 мянган төгрөг гаргуулж авилгатай тэмцэх газарт олгоцгоо гэсэн заалт оруулж байна. За шийдэх тогтоолын 23 дахь заалт буюу за тус хэрэг шилжилт хөдөлгөөний хязгаарласан байдлуудаас за шүүгдэгч Бат Эрдэнэ эд хөрөнгийг шилжилт хөдөлгөөний хязгаарласан прокурорын тогтоолыг хүчингүй болгож байна. За ган хөдрийн орд компанитай холбоотой прокурорын зөвшөөрлийг хэвээрүүлдэж байна. За говийн зам компанид холбоотой Алтан хувийн Батбаяр, Шинбаатар, Мөнх нарын хөрөнгийн шийдэлт хөдөлгөөний хязгаарласан прокурорын зөвшөөрөл, Energy Resource компани эзэмшил өмчлөлтөй холбоотой тээврийн эрсдлүүдийн шийдэлт хөдөлгөөний хязгаарлалтыг тусгаж хүчингүй болгож зөвшөөрлийг нь хэвээр үргэлжлүүлж байна. За Монгол Мах Экспо, Монгол Импекс концерн компанид холбогдох за прокурорын зөвшөөрлүүдийг хүчингүй болгосныг хэвээрүүлдэж байна. За гонгорын галсан нэмийн эд хөрөнгийн хязгаарлалтыг хүчингүй болгож зөвшөөрлийг хэвээр үргэлжлүүлэхээр шийдвэрлэж байна. За Бэрэн компанид холбогдох хөрөнгөний шилжилт хөдөлгөөнийг хязгаарласан прокурорын зөвшөөрлийг хүчингүй болгож дээрх хөрөнгүүдийг нийслэлийн шүүгэн шийдвэр гүйцэх газраас шилжүүлж за инжир компанид холбогдох хэргийн прокурорын зөвшөөрлийг хүчингүй болгож мөн шүүгэн шийдвэр гүйцэх газраас шилжүүлж Инвеце компанид холбогдох шилжилтийг хязгаарласан прокурорын зөвшөөрлийг хүчингүй болгож дээрх хөдлөх болон хөдлөх хөрөнгүүдийг нийслэлийн шүүгэн шийдвэр газраас шилжүүлж Монгол Драй Милк компанид холбогдох эд хөрөнгө шилжилт хөдөлгөөний хязгаарласан прокурорын зөвшөөрлийг хүчингүй болгож за мөн шүүгэн шийдвэр гүйцэх газраас шилжүүлж Сэлэнгийн Герфорд компани болон за шүүгдэгч Батөржид холбогдох хэргийн шилжилт хөдөлгөөний хязгаарласан прокурорын тогтоолыг хүчингүй болгож за зөвшөөрлийг хэвээр үргэлжлүүлж Мондлон компанид холбогдох хэрэгт хамаарах зөвшөөрлүүдийг хүчингүй болгож за зөвшөөрлүүдийг хэвээр үргэлжлүүлж за пирамид орд компани болон шүүгдэгч Цолмон болон тэдгээртэй холбоотой бусад этгээдэд холбогдох хэрэгт прокурорын зөвшөөрлүүдийг хүчингүй болгосныг за шүүгэн шийдвэр гүйцэтгэх газар шилжүүлж байна. За хэрэг битүүмжлсэн Бэрэн групп компани битүүмжлийн төрөнгийг шүүгэн шийдвэр газар шилжүүлэхээр Инвеце компанид холбогдох хэрэгт битүүмжлсэн хүчингүй болгоод за шүүгэн шийдвэр гүйцэтгэх газар шилжүүлэхээр газ импорт компанид холбогдох хэрэгт хүчингүй болгож за хөрөнгө битүүмжлэлт прокурорын тогтоолыг хэвээр үргэлжлүүлж
шүүгийн шийдвэр гүйцэтгэх газар шилжүүлэхээр за Монгол Драйв Милк компанид холбогдох эд хөрөнгө битүүмжлэх тогтоолыг хүчингүй болгож битүүмжлэх хэвээр үлдээсэн байдлаар өөрчлөлөө. Шийдэх тогтоолын тогтоох хэсгийн 24 дахь заалтыг Цэлэнгийн Геопорт компанид холбоотой хэсгийг хүчингүй болгож бусад хэсгийг хэвээр үлдээсэн байдлаар өөрчилж байна. За шийдэх тогтоолын 25 дахь заалтыг за шүүгдэгч Бацорг нь 1 хоног цагдаа хоригдсон болохыг дурдсгаа гэж өөрчлөлөө. За ингээд мөнх төрийн цагдаа хоригдсон өөрөөр анхан шатны шүүгийн шийдэх тогтоолоос өнөөдрийн хүртэл цагдаа хоригдсон 174 хоногийн ял адил хугацаанд оруулан тооцоо шийдэлж байна. За шүүгдэгч нарт товсон бусад дасан сэрэг хамжааг хэвээр үйлчлүүлэхээр шийдвэрлэж байна. За ингээд магадлалыг эсчившөрөл за бичгээр танилцаж гардаж авснаас хойш за хууль заасан үндэслэх хугацааны дотор улсын дэвш өгөх хяналтын журмаар гомдол эсвэрсэл гарах хэрэгтэй болохыг тайлбарлаж байна. За ийм байдлаар магадлал гарлаа. Ингээд магадлалыг та бүхэнд бичгээр үлдээж гардуулж өгнө. Гардаж авснаас хойш за хууль заасан хугацаанд за улсын дэвшүүд хяналтын журмаар гомдол эсвэрсэл гарах хэрэг нээлттэй дурдж байна.